Шинжлэх ухааны танин мэдхүн од мөндөр суугийн цаг хугацааны аялал нэвтрүүлэг эхэлж байна. Хөтлөгч амар санаа болон мөнхцөл миний би шинэ дугаараа хүрэхээр бэлэн болоод байна. Манай нэвтрүүлэг танд YouTube-ийн од мөндөр сууг, NTV телевиз болон од мөндөр радио 83.3 болон 107 дэлгэнээр хүрч байна. Цаг хугацааны аялал нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарыг Улаанбаатар хотын хамгийн үн цэнтэй бүсэд баригдаж буй Encanto Trade Center Office event-ийн хүргэж байна. Мөн хүүхэд бидний ирээдүйн өрөөтэй Bikutan Kids өнөөдрийн дугаарыг та бүгд хүргэж байна. Өдрийн минь дамраа. Өдрийн юм бэ. Өдрийн дэмбэ болчихсон бүр. Харин сая яг бичиж байгаад шууд тэргээр ярьчлаа. За хаашаа хизээр аялах вэ? Би одоо аялаа нэг иймэрхүү юм ярина. Нэг удаа занжийн бослого ирсэн. Удахгүй ер нь бослогуудыг одоо хувьсгалуудыг ярина. Гэхдээ энд яг жинхнээсээ яг бодит үр дүндээ хүрсэн хувьсгал болох Хаитигийн одоо тусгаар тогтнолын хувьсгалын тухай ярих. За жинхэнэ утгаараа боолчууд өөрийнх нь төр улсаа одоо ялтанд хүрээ төр улсаа байгуулсан түүх. Гэхдээ их сонирхолтой нь юу гэхээр энэ түүх өөр их юм өнцөг их олонтой. Би эхлээд Хаитигийн энэ одоо хувьсгалыг бас ингээд судалж агаад эхлээд их бодохдоо өнгөцгөн бодож ирсэндээ бас харамссан. Ямар айхтар өндөр олон улс төр соёлын маш их одоо үеийн нөлөөг дэлхийд даяар цацж чадсан яг нэг галтууллын дэлбэрэлт шиг хувьсгал байжсан юм бэ гэдгийг би одоо ингээд энэ нэвтрүүлгийг нэлээд нухад суусныхаа дараа одоо л ойлгож байгаа байхгүй. Би болохоор Хаити улсууд ингэсэн гэдгийг бол ерөнхийдөө мэдээд байсан. Дээр нэмэд маш их одоо юу юм бэ? Өрөвдөлтөй, Монголын түүхтэй ч бас төстэй юм шиг заримтлаараа. Би бид нар боолчуудыг дутгаараа биш. Зүгээр нэг гав гинчнээсээ салж байгаа бусдын иргэшэл байж байгаа салж байгаа усууч нэг юм хувь заяах юм өвөрмөц сонирхолтой яваад байдаг шүү дээ. Тий. Тодорхойгүй яахаа мэдэхгүй, хаашаа явахаа мэдэхгүй. Тэгээ тэр цикл яг тэр нэг юм эргэлтэн дээр ямар шийдвэр гаргах ч хүртэл өөрөө яг тухайн ирээдүгээ юу болохыг шийдэж байгаа шүү дээ. Тэгэхээр энд бол нэг айхтар ингээд цус, яргалал, аллага, байлдаа, ур чадвартай тийм стратеги тактик юм ярихгүй. Цэвэр политик эргэн тойронд болж байгаа үйл явдал, энэ үйл явдал яаж энэ удирдагч нар болон гадаад ертөнц хоорондоо яаж ойлголцохгүй байсан тухай ярьж. Ер нь бол хувьсгал гэдэг зүйл юунаас гардаг лээ? Үйл ойлголцлоос гарч байгаа шүү дээ. Одоо хаана нь арт түмнээ ойлгохгүй. Арт түмнээ ингээд нэг юм тодорхой юм одоо хүсэл байгаад байдаг. Тэгтэл тэр нь хүлэн зөвшөөрөх Орсын хувьсгал тийм. Ингээл зөндөл хувьсгал байгаа шүү дээ тийм. Жишээлбэл одоо манжийн одоо Хятадын тусгаар тогтно одоо манжаас тусгаар тогтно манжийг ингээд манжийн хааныг авч хайж байгаа хувьсгал ч хүртэл тийм баг. Бүр доогоороо бүх юм бэлэн болцсон. Зүгээр чүдэн зураал асаахад бэлэн болчиход тахтал хүртэл тэр хаан өөрийнхөө л яваад байгаа нэг тийм үйл явдал. За ингээд одоо дээр нэмээд бас ингээд Парисын одоо Францын колони байсан Карибын тэнгисдэг асар баян боолын колони болох Сан Доминг гэдэг нэртэй улс байсан тухайн үед. Одоо шинэ ертөнц гэж яриад байгаа. New World гэж яриад байгаа шүү дээ бидний мэдхээр. Гэхдээ New World-ыг бид нар колоничилж үзээгүй учраас Европын улсууд New World гэж нэрлэдэг байгаа. Тэгтэл New World гэдэг бол ерөнхийдөө Европоос бусад колоничилсан ертөнцөө нэрлээд байдаг нэр том юм. Тэгэд одоо нилийн 3-4 одоо төвчж тэмдэглэж үлдээсэн түүхчдийн мэдээллээс ингээд жоохон ингээд өнгөцгөн түүж авсан мэдээж олон баримтууд байгаа. Гэхдээ тэрийг харах юм бол түүхч Труа гэдэг Троигийн тэр уг хувьсгал ихсэн цагаасаа л эхлээд системчлэгдсэн байдлаар дуугүй байлгаж дарагдуулж мартагдуулсан байдаг. Бүр санаачлагтайгаар бүр зорилгоор. Тийм учраас бид нар тэр Хаитигийн хувьсгал гэдэг зүйлийг ерөөсөө мэдэхгүй барагших өнөдөр нэг хувьсгал болоод боолчууд нь эрх чөлөөгөө олоод улсаа байгуулсан гэдгээс цаашаа юу ч мэдэхгүй гэсэн үг байхгүй. Энэ яг Францын хувьсгал байсан уу? Бараг байсан уу? Байсан болохоор янз янзын өнцгөө Америкийн хувьсгал байна, Оросын хувьсгал, Хятадын хувьсгал. Одоо жишээлбэл одоо Кембрижийн хөтөлбөрөөр ингээд сурж байгаа Монгол бас нэлээд олон залуучууд сурагч нар байгаа. A-level-ийн хичээл дээр түүхий хичээл сонгол эдгээр орж ирдэг байхгүй. Гэхдээ нөгөө нэг A-level-ийн хичээлийн түүхий хичээл дээр баримжаагүй гэдэг утгаараа жоохон болгоомжлдог түүхий хичээлээс ихэнх нь цогтдаг. Тэгээд тоо, математик гээд hard science руу нэлээд яваад идэх байхгүй. За одоо Хаитигийн өсвөл энэ ямар нэртэй зүй? Одоо жишээлбэл Хаити бид нар юугаар мэдхий? Газар хөдлсөн. Өвгөөгүй ядуу
байнга мөнгө гуйждаг ядуусалч мэдэн тий. Тэгтэл одоо Western Hemisphere, Eastern Hemisphere гэж байдаг шүү дээ. Баруун тал бөмбөрцөг, зүүн тал бөмбөрцөг. Бид нар зүүн тал бөмбөрцөг ярьдаг юм. Энэ бол баруун тал бөмбөрцөгийн тухай ярих чинь гэсэн. Тэгтэл баруун тал бөмбөрцөгийн хамгийн ядуу улсын нэг мөн биз дээ. Газар хөдлөлт, хүн барьцаалах хэрэг, ерөнхийлөгчөөгөө алдаг, assassination ээж алдаг гэдэг газрын ойлголтоор л бидний бүх мэдээлэл ингээд дуусчих. Хаитыг тусгаар тогтсон шан дараа Франц болон өрнөдийн өргөн хүрээний одоо медиа болон одоо хэвлэл мэдээж шүү дээ, өрнөдийн хэвлэл ямар их дарамтлж хөгжлийн боомлж ирсэн тухай бид нар маш их түг ярьж болно. Жишээлбэл Сен-Домингийн боошгцсан хүмүүс өөрсдөө чөлөөлж Хаити улсыг байгуулсны дараа тэдний хуучин колоничлогч Франц улс дипломат харилцаа тогтоох хүсэлт явуулахад нь хариуд нь нөхөн төлбөр төлөхийг шаардсан. Ингээд одоо үзэхээр тухайн улс ингээд нэг дэлхийн нийтийн community-гийн нэг хэсэг болоод амьдрахын тулд өөрийгөө хүлээн зөвшөөрүүлнэ гэдэг чинь бараг төлбөртэй болж эхэлж байна гэж шүү дээ. Цагаат бол дипломат харилцаан дээр хоёр улс ижил тэнцүү чанараар хандгалдаг тийм ээ. Тэгтэл нэг нь нэгийг зөвшөөрөх тул нөхөн төлбөр. Яа тэгэхээр та нар манай Франц одоо иргэдийн буюу одоо баячуудын одоо мөнгийг дээрэмдсэн, газар нутгийн дээрэмдсэн колони дээрэмдсэн гэж ярьж байгаа юм. За Хаитигийн хувьд бол өнөөдрийн Хаитийн хувьсгалын одоо тэр түүх бол одоо Сен-Доминг гэж нэрлэгдсэн 1659 онд байгуулагдсан Францын колони. Түүний үндэс нь Испанчууд эхлүүлсэн уул нь бол мэдээж хэрэг тийм ээ. Уугуул иргэдийг шахан зайлуулах үйл явц дээр суйрлагдсан. Сен-Доминг нь элсэн чихэр, кофе, индиго будгаар томоохон экспортлогч болж газар тариалангийн эзэд болон Францын их газрын Францаа одоо Францынхаа асар том их эд баялагийнх нь их суурилжсэн. Европт хэрэглэгддэг кофе, элсэн чихрийн ойролцоогоор тал нь зөвхөн Сен-Домингээс гаралтай байсан. Тухайн үеийн дэлхийн. Гэвч баялаг боочгдсон хүмүүсийн цогц дээр босч ирсэн. Энэ бол одоо ер нь боолчуудын цогц дээр гэж яриад байдаг шүү дээ. Андуураг бол зандаа бас нэг боолчлалын ертөнцийн тухай хичээж захтай хэлжсэн нэг тийм түүх байгаа. Average life гэж хэлдэг те нөгөө ингээд чи боол болоод чиний яг хэдэн жил чи амьд байж чадах вэ гэдэг тухайд юун дээр хэлжсэн. Боолчуудын дундаж нас 7-оос 10 жил. Ингэсэндээ зүгээр ингээд түүхий тахгүй. Үгсэн ажилтнын оронд дараагийн ажилтныг нөхөж ирэхийн тулд шинэ боолчуудыг тасралтгүй асар хэмжээгээр оруулж ирдэг байсныг нэлтгэж байгаа юм. Хувьсгалын өмнө боолчуудын нийт тоо ойролцоогоор 500 мянга. Энэ нь нийт Хаитигийн хүн амын 90% байсан. 90% нь тал нь Сен-Доминг гэдэг тэр Хаитид төрсэн хүмүүс байсан бол үлдсэн нь жил бүр харгас одоо нөгөө хорогдлынх нь нөхөөсөөр ирдэг гаднаас авчирсан болчуд. 1791 онд тэр 90% нь хойд нутгийн хөдөө одоо тариалангийн газруудад бослого хөдөлгөөн гаргаж эхлээд тэг мөргөлдөө эцэстээ бүх колоничлынх нь газар нутгаар нь тархсан. Tesson Louverture гэж нэртэй нууцлаг дүр чөлөөт өнгө тарьст энэ хүн цэргийн эрхийн эднэрийнхээ удирдагч болоод цэргийн эрх мэдлийн оргилд хүрсэн. Дараа нь бослогыг амжилтанд амжилтын үр дүнд тэрээр бодит байдал дээр биедэн оршиж байсан Сен-Доминг өөрөө засаг захиргааг авсан. Цагаат бол энэ үндсэн хууль батлаад өөрийгөө бүх насаараа ерхийлэгчээр тавьсан. Ингээд сонин маш сонин төвүүд байгаа тийм ээ. Гэвч Louverture болон Сен-Домингийн байр суурь тун эмзэг. Учир нь Францын колони боловч колони биш мэт үйл ажиллагаад биедээ явуулах гэдэг нь өөрөө яг цоо шинжлэх байхгүй. Тийм учраас яг яахаа мэдэхгүй. Яг би одоо эрх тэгштэй харилцааны ус мөн үгүй юу? Франц ч их газрын супер гуру Европын Наполеоны дор байж байсан юм баг. Ингээд ирэхээр тэдний хоорондын харилцааны нэр нюанс гэдэг зүйл амар эмзэг байсан. Одоо жишээлбэл зүгээр жишээ авъя л да. Валахын гүнтэй бол нэлээд боломжтой харьцсан. Зүг үстэй. Тэгснэ эднэрийг болохоор бүр дөрөмж харсан. Гэдэг чинь өөрөө Валах Гаити хоёрын хооронд цагаат болох юм бол Валах нь баг хамгийн бага одоо тий ашигтай газар шүү дээ. Тэгэхэд иймэрхүү үйлдэл явдал болж исэн гэсэн үг. За ингээд одоо Наполеон Бонапарт Францын их газарт засгийн эрхийг гартаа авахдаа Louverture-ыг баривчилж колониг нь дахин эрхшээлд оруулах төлөвлөгөө боловсруулсан. Үүнээс гадна Наполеон боолчлыг эргүүлэн сэргээж магадгүй гэсэн айдас хаасаагүй байсан. Францын үндэсний ассамбле яагаад энэ Наполеон боолчлыг сэргэх магадгүй гэдэг айдас байсан гэхээр
Францын үндэсний ассамбле гэж хэлээд байгаа тэр нэг хувьсгал шүү дээ. Якобитуудын хийсэн хувьсгал те нэг тэр чинь 3 4 төрлийн бараг 3 одоо доминант маягийн одоо урсгал байжгаад Якобинчууд нь бие бинийгээ бас хөнөөж давмгаа болсон байгаа шүү дээ. Тэгэхээр тэр Францын үндэсний ассамблед очсон 2 чөлөөт өнгөт арьстан одоо хувьсгаж Гаитигийн хүмүүс Францыг чөлөөлъе гэдэг одоо тийм ихтгэл тавиад тэрийг нь ер нь заалаараа ингээд одоо уухайлан дэмжингүүтээ зөвхөн Гаити юм биш Францын бүх колондох болчлыг чөлөөсөн тогтоол гаргацсан байхгүй. Уул нь бол. Тэгвэл тэр нь нөгөө нэг Францын тэр үеийн турбулент гэдэг нэг донцлогоонтой үед ингээд мартагдцсан, ер нь жоохон дарагдцсан. Одоо тэр тогтоолын нэг хэсэг байхгүй. Тэгэхээр цагаад бол зөвхөн одоо энэ газар Франц чинь зөндөө олон колонитой байгаа шүү дээ. Пондичери, Манжичери нэтгч хүртэл байгаа. Өмнөд Африкт зөндөө байгаа гэдэг. Тэр колоны газар бүх болчууд чөлөөтэй гэдгийг уул нь тэнд баталсан байхгүй. Тэгэнгүүт нөө Наполеон Бонапарт нэг буцааж аавна гэхээр тэр тогтоолыг үүсгэж байгаа юм байна гэдэг айдас төрсөн гэсэн байна. Тэгээд тэрний хамгийн түрүүний ашиг тусыг хүртгчээсэн одоо Хаити буюу Сен Доминики нэг газар буцааж булааж авах үйл процесс нь за Францын том удирдлага энийг ерөөсө дэмжихгүй байгаа юм байна гэдэг ойлголтоор ингээд дараад унтуулсан гэсэн. Тэгэхээр би энэ түүхийг ярихдаа айгүй их юм унтуулсан, санаатаагаар унтраасан, дарсан, мартагдуулахыг хүссэн түүхийг ярьж байна л гэсэн үг юм. За ингээд одоо Сен Домингийн олон түмний дахин гинжинд хийхээр ирсэн Францын армийн эсрэг байлцсан учраас аимшигтай хүч хэрхийллийн 1 жил байсан. Анхны бослогоос 10 жилийн дараа буюу 1802 онд Наполеон колониг байранд нь буцаан тавих зорилгоор цэрэг хийлгэсэн. 1802 он гэдэг чинь Наполеоны хамгийн жинхэнэ оргил руугаа явж байгаа юу байхгүй. Австрализийн тулалдаа эхлэегүй. Энд чинь Египтээс дөнгөж ирээд эмперор болоод 1 жил болж байгаа. Тэгэхээр Наполеоны нүдэнд бол энэ зүгээр ингээд уур нүдүр шиг хийх ёстой ажил хийсэн мэл таарч. Гэхдээ Сан Домингийн одоо босгогч нар одоо хувьсгалчд залхаан цэрлүүрхээр ирсэн хааны арим иргэстийг няцаас Хаити мөрт тусгаар тогтносон эргчлөөд одоо арист улсыг үүсгэсэн. Тусгаар гэвч одоо Тусан Ливертюрийн Аз хиймэр нь ерөнхийдөө дууссан яасан бэхээр Наполеоны илгээсэн бие төлөөлөгчд түүнтэй хилэлцэрт хийгэж өрөнгуудаа хулгайлж авч яваад Франц руу авчираад Франц их газар төдөг шоронд одоо хориод тэгээд тэр чигээрээ нас барсан. Баруун Атлантын далайн бүсэд чөлөөт хар арьст бүлэг 8 дахь улс төрөн гарсан бидний цааш ингээд ярих байгаа зүйлтэй яаж холбож байгаа тухайн цагтаа төсөөлөх аргагүй хувьсгал байсан гэсэн. Нэгэн цагт чиний боол байсан, чиний юу хүснэ хийдэг гэсэн хүмүүс тим левелд очно гэдэг, тим төвшөнд очно гэдэг бол хизээч хүлэн зөвшөөрдөг зүйл. Энд чинь бид нар одоо Англи Америкийн боолчуудын тухай маш их мэдэн штэ түүх киноноос. Тэгэхээр тэрнээс даруй 50 60 жилийн өмнө болсон үйл явдлыг бодохоор айхтар гоц. За одоо ингээд яагаад энэ хувьсгал үнэхээр гайхалтай сонирхолтой болохыг одоо нэг хідэн итгэл зүрээр хідэн жагсаалтаар ингээд хэлье. Хувьсгал гүн үнцгийн сонирхолтой гэдэг хин нэгэнд итгүүлэх гэж оролдох. Ихэвчлэн домог яриа ойлгоход хэцүү мэт тийм нууцлаг. За одоо Тевсен Ливертюраас эхэлдэг бүх түүх. Нууцлаг гэдэг нь зүгээр нэг юм драма гэдэг юм гоё та нарын ингээд нэг одоо сонсогч нараа нэг гоё болох гээд ингээд яриад байгаа үг биш юм. Ливертюр бол залуу насныхын тухайд бол Ливертюр бол маш олон түүхчид хооронд диссертац бичдэг маягийн, эрдмийн ажил бичдэг маягийн тийм онцгой ер нь бол таавар. Гэхдээ бүдэг гарал үүслийг яг тодорхой байдлаас нь хэлэх юм бол Францын хувьсгалын эд үед Францын эзэнт гүрнийг донцтгосон аймчигтай бослогыг удирдсан. Хувьсгалаас өмнө түүний амьдралын талаар баттай мэдэх зүйлгүй л ердөө л юм. 1740-од оны үед төрсөн. Бредагийн тариалангийн эдлэнд боочлогдчихсэн өөрөө. Тиймээс Тусан Бреда гэдэг нэртэй. Хизээ нэгэн цагт нэг би тентхийн тэр гэж нэрлэдэг штэ. Тэр нэрлэлтэй гэсэн үг л дээ. Хизээ нэгэн цагт авэзүү одоо тэр хил усны бичиг чадварыг сурах те бичиг боловсролтой болох энэ зүйл нь бол тодорхой хэмжээгээр тэрэнд бас боломж олгосон учраас бусад боолуудад бол боломжийн бичиг үсгтэй байсан бол таарч байгаа. 2 удаа гэрлэж үр хөвгтэй болсон. Тэгээд тэр эргчлөөд хүн болж кофений бизнес эрхэлж улмаар өөрөө хэд хэдэн боолтой болсон. Бизнесийн дараа тэр Бредагийн тариалан эдлэнд буцаж очиод сүйх тэргийн жолоочоор ажилласан.
Дараа нь тэр боолын бослогын үеэр гинт гарч ирсэн. Ингээл энэ Хаитийн хувьсгалын удирдагчийн түүх ингээд дуусаа. Юу ч байхгүй. Одоо бусдын бол бид нар юу ч ирж болно гэсэн үг байхгүй. Зохиочч болно, тэ янз янзын өнцгөөс. Түүний хааны угсаатай байсан, мал аж ахуй зэрэгчээсэн, мундаг хэл одоо уншиж сурсан мөрсөн гэдэг янз янзын түүхүүд байдгийн. Тэр бол ихэнх нь бичигдүүлэлтэйгүй найдварлалтай бус их сурвалж гэж үзэж болох учраас би зүгээр дурдаад өнгөрөё. 1825 онд түүний хүүгийнх нь хэвлүүлсэн материал бол цорын ганцхан 2 дагч энэ биеэс бичсэн үйл явдлын дараах их сурвалж. Нас сурахаас өмнө Францын шоронд байхдаа Ливертүр намтраа бичсэн байт юм байна. Бичгтээ намтрахээсээ илүү залуу үеийн амьдралын талаар үнэт зэвдэлээр зүүрэн гэдэг юм гоё би ингэж өссөн гэдгээсээ илүүтэйгээр Наполеоноос, Францын хаан Наполеоноос миний хэргийг дахин авч үзээд тэгэд намайг суллаач гэд өөрийгөө зөвтгсөн маягийн өргөдөл олон төрлийн нийтэдэн тооны өргөдлийн цуглуулга гэж үзэж байна. Тэгвэл тэр өргөдөл дотор түүхээс илүү нэг төрлийн өөрийгөө одоо юу гэдэг pitch speech шиг байсан гэсэн. Өөрийгөө танилцуулсан, ятгсан маягтай. Эндээс ямар мэдээллүүдийг авч явсан бэхээр саяны тэр мэдээллүүдийг түүж авсан гэсэн үг байхгүй. Өөрийнх нь бичснээр. Ливертүр бослогын үеэр эрх мэдлээ баталгаажуулсныхан дараа үйлдэлээ тайлбартаа маш дэлгэрэнгүй өгүүлдэг атлаа залуу насны тухай огт байдаг. Анхээр одоо бослогын талаар бол бид нар яг санаа зорилго бол ойлгоч. Гэхдээ тэр Ливертүр гэдэг хүн ямар хүн байсныг тэгвэл яг ийм л хэдэн мэдээлэл байна гэсэн үг. Тэгээд яг цагаад бол түүхчдийн жоохон яжилж бичснээр бол Наполеон түүний хүүхднаас ирнэ ямар хамаа байна. Тим амир айхтар амбицтай харизмтай хүн тэрний тэр түүхийг уншаа суна гэж байхгүй шүү дээ. Тэгээд ийм одоо тийм учраас ерөнхийдөө хөвцсөн нэг юм өгүүлбэр болохоор би боол байсан. Үүнийгээ би зориглон зарлж байна. Гэхдээ эзнийхээ үгээс өчөөхөнч зэмлэл хүртэж байгаа гэж бичсэн байт. Тэгэхээр сайн боол байсныг л одоо ойлгох гэдэг. Тэгэхээр стил дээр одоо хувьсгалаа удирдаад ялданд хүргэсэн байсан мөртлөө өөрийгөө боол гэдэг одоо тийм мэдрэмж бол алдаагүй байсан бол тарж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг хиний боолчод шүү дээ нөгөө нэг Спартакийн бүх юм ингээд босоод олуулаа болгоно. Одоо хизүүлээ хиний дор очих уу? Сайн эзэн байна уу гэж хайж явсан тайлхан түүх байхгүй. Харин чиний түрүүн яг муухай хатуу боловч яг л үнэлтэд нөгөө боол яадаг вэ гэхээр юмтай болоод эзэн болохоор өөрөө болтой болъё л гэж боддог. Энэний хамгийн төгс түүх нь Либер гэж болсон ба шүү дээ. Мэднэ шүү дээ. Америкууд өөрийнхөө үзэл санааг экспортлоход авах хэрэгөө. Эрхчлөлт хүмүүсээ явуулсан чинь Либер гэдэг усыг байгуулад Далбан Америкт адилхан доллар молор шүү дээ. Тэгээд тэд нар тэндээ жинхэнэ боолчлыг төгс өгч үзсэн байд нь шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг хиний тоглолтод Самуэль Джексоны тоглолтод Django гэдэг кино бол тийм худлаа биш кино байдаг байхгүй. За хоёлаа түр завсарлаа. Өнөөдрийнхөө ивент итгэгчийг дурдъя. За Улаанбаатар хотын хамгийн үнэтэй зэгт баригдчих буй Сүхбаатарын талбайгаас за 1 км хүрэх үгүй юу те? Олимпийн гүр даваал баригдаж байгаа Encanto Trade Center Office манай нэвтрүүлгийг ивент итгэж байна. За энэ Center Office-ийн маань онцлог нь маш олон онцлог давуу чанарууд байна. За хамгийн чухлаас нь эхэлж өнгөрье. Монгол улсад баригдсан хамгийн өндөр барилга дотор барилга тус офис нь Yuanda брендийн дэлхийн номер 1 өндөр технологийн шилэн фасадаар одоо ингээд тоноглогдсон гэсэн үг. За тус фасадны систем нь Япон, Австрали зэрэг орнуудын өндөр зэрэглэлийн барилгуудад ашиглагддаг шийдэл бөгөөд өндөр барилгуудын тулаан хадгалалт, одоо шилэн фасадтай барилгуудын тулаан хадгалалт, нарны тусгалын хяналтыг дуу чимээ хязгаарлалт дээр хамгийн дээд зэргийн түвшний үзүүлэлттэй. Ийм одоо чанартай, гайхалтай шилэн фасад юм байна. За энэхүү технологийн шийдэл нь Монголд анх удаа Encanto Trade Center Office нэвтэрч байгаа ба зундаа хит талтыг бууруулад өгөлдөө дулаан алдагдлыг багасгаад жилийн дөрвөн үйлдвэрт доктортой 5 тухтай ажиллах орчныг бүрдүүлэх боломжийг бий болгож байгаа юм байна. За офисын манд бүтсэн нь бол ган хийц бүхий энэхүү барилга нь газар хөдлөлтөд өндөр төсвөртэй бөгөөд урт хугацааны найдвартай ашиглалтын үндсийг бүрдүүлж байна. Ган хийцлийн хамгийн том онцлог давуу тал нь бол мэдээж том зайтай, бага нь багтай төлөвлөлт тэр айгуу чухал тий. За тэгээд ингэснээр нэг офис худалдааны төв олон нийтийн газрууд маань орон зайтай ингээд цэлгэр юм ажиллахад хүртэл нэг таатай бодох юм чөлөөтэй амьсгалах одоо боломжийг өгж байгаа юм шиг мэдрэмж өгдөг тий. За тэгээ өшөө бас нэг онцлог давуу тал нь Fujitec лифт юм байна. За энэ лифт нь хиймэл оюун ухаанд суйрлан ажилладаг бөгөөд аюулгүй байдлыг бүрэн хангасан лифт. За хиймэл оюун ухаантай лифт гэдэг бол таалагдж байна. Давхар лифт нэрээд дарсан давхар дээр дахид зогсоод ачаалал үүсгээд эрчим хүчний зардал өсгөөд тэ ерөөс үр ашиггүй байдэн шүү дээ. Энэ асуудлыг бүрэн шийдсэн лифт юм байна. За барилгын доод хэсэгт те
барилах 8 давхар худалдаа үйлчилгээний төвд ресторан, кафе, кофе шоп, фуд корт болон өдөр тутмын бүх төрлийн үйлчилгээ төвлөрсөн байгаа. Encanto Mall оргил худалдааны төв болон Encanto Sport Complex саунтай гүүрэн холбоосоор холбогдсон. Тэгэхээр ерөөсө тэр дотор ингээл байж байвал бүх асуудлаа шийдэх гээд байна. Хүнсний дэлгүүр рүү орох гээд байна. Спорт комплекс руу орж болоод байна те. Гайхалтай. За бүр нэг гоё юм 4.5 метрийн өндөр таацтай. Энэ бол үнэхээр гайхалтай. За тэгээд 1500 автомашины зогсолтой бай офисын ажилчнуудад бүрэн хангалттай. Мөн 7 лифт, 2 одоо цухтах шат тэгээд тусгай ослын лифт. Мөн нисдэг тэрэг хүлээн авах дээр хелипорттой. Энэ бол үнэхээр гайхалтай офис байна өө. За ингээд Encanto Trade Center офис нь 2026 оны 4 дугаар улиралд ашиглалтанд орохоор одоо төлөвлөгөөний дагуу барилгын одоо үйл ажиллагаа явагдаж байгаа бөгөөд офис түрээсийн захиалга нээж байгаа юм байна. Тэгэхээр та бүхэн өөрийн бизнес, өөрсдийн үйл ажиллагаа офсоо эртгэнтэй Улаанбаатар хотод удахгүй ашиглалтанд орох нь хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмж, ухаалаг лифт, шилэн фасад, өндөр сэлгэр таацтай оффист үйл ажиллагаагаа явуулахыг хүсвэл Encanto Trade Center оффист Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо их Монгол улсын гудамж Олимпийн гүрд аваад Encanto оргил худалдааны төвийн цаан хойно байгаа. Encanto таврын бас хойно байрладаг очоод шоурумтэй танилцаад уулзах бүрэн боломжтой байна. Та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг 9919 1522 9919 1522 9401 8858 9405 8858 дугаарыг утсаас холбогдоод мэдээлэл аваад одоо офисынхоо гэрээ хийх бүрэн боломжтой болсон юм байна. За ингээд ивент тэтгэгчтэй баярлалаа. Оргилынхаа энд бүр бичил ертөнц үүсгэжлээ шүү тий. Харин тийм бүгдийг ингээд шилэн холбоосоор холбоно гэдэг чинь цаг хугацаа хэмнэж байгаа. Дотор ажиллаж байгаа амьдарч байгаа хүмүүсийн тав тухайг даарахгүй, гадаа гарахгүй, шавар шохонд тутгалдахгүй би супермаркет ээж гэрийн эзэгтэй болохоор супермаркет л одоо тийм шүү дээ. Супермаркет руу орчин, спорт комплекс руу орчин, ардлын молл руу, entertainment руу орчин. Тэгээд одоо энэ хоороо ингээд хүмүүс ирэхэд нь дурын газар ороод уулзаад явчих болцоотой. Энэ чинь хүн нэг яг офисаас гарахаар аюу их үрлэгэн байгаад гэдэг нэг төгжрлээс болоод энэ зөвхөн гадарх уулзлаас бусд нь бол энэ дотор болохоор болчихж шүү дээ. Тэгээд цагаад болох юм бол ийм гоё офис болохоор баг хүмүүс ирж энэ чинь уулзахыг хүсэх баха. Би тэгж бодоод байна. Тийм байна. Үнэхээр таалагдчихж байгаа. За хоёлаа хай дээр байгаа хэрэг. За ингээд ер нь бол одоо саяны тэр одоо юу гэдэм дээ. Ер нь бол энэ Ливертюр гэдэг хүнийг Ливертюк гэдэг энэ хүнийг ба шүү дээ. Ерөнхийдөө хар арс Спартак байсан уу? Эсвэл тодорхой үзэл сурталгүй прагматик нэгэн байсан уу? Гэхдээ тийм гинэн очиод өөрийн хулгайлаад авах төрөлд очиод ингээд онцлогдож ийн гэх чинь бас гинэн байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр ийм хүн байсан уу? Эсвэл энэ хоёрын дунд орших уу гэж ямар хүн болохын тодорхойлж ингээд нэг юм шашиг хадах гэж бас төвчд мэрэгжлийн төвчд нэлээх зүдэрдэг юм байна. Янз янзаар. Харин зүдэрхэр юм ба штэ. Тэр хүнээ ерөнхийдөө аягүй сайн мэдчихэж тэр хүний хийсэн үйлдэлүүдэд бид нар ингэсэн учраас ийм шийдвэр гаргасан байна гэж уг нь ойлгох гээд штэ. Гэтэл тийм боломж өгөхгүй штэ. Тий. Тэгээд энэний нэр их багт бүдэг дурддагддаг. Ерөнхийдөө удиржсэн гэдэг. Тэгэхдээ босогчд өөрсдөө колонийн ассамблед илгээсэн хилцээрийн нэгэн загталд нэрэн дурддагдсан байдаг. Ингээл болоо. Тэр шиг энийг нөгөө өдөрдөгч нь яг ямар хүн байсан энэ тэрийг нэг ярих жоох. Ингээд энэ бол нэгдүгээр шалтгаан хайтгийн бослого юм. Өдөрдөгч гэдэг хүн чинь амар тодорхой нэлээх юм мэдээлэлтэй байх хэрэгтэй шүү дээ. Тодорхой намтартай, зам мөртэй, үзэл санаатай, итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй шүү дээ. Тэр нь тодорхой сарна байхгүй шүү. Тэгэхээр нөгөө яриад байгаа бас санаатаагаар устгасан байж магадгүй гэдэг түүхийн нэг хэсэг гэж болох юм гэж үзээд байна. Хоёр дахь бас нэг том одоо сонирхолтой санагддаг бас нэг шалтгаан нь бол одоо юу гэдэг маш их радикал, маш их хэрцгий, маш их юм экстрим байсан гэсэн үг. Олон давхар огтлцол өнгө төрх энэ хувьсгалынх нь. Ер нь Сен-Доминигийн одоо нийгэм одоо хүмүүсийн олонлог нь яг ямар нийгэм байсан бэ гэдгийг бүрэн ойлгоход маш хүнд. Аль нэг тал руу заавал савах гэдэг. Жишээлбэл тэнд боолчууд байгаа бол эзэд нь байсан л да. Тэгтэл нэгдүгürt тэнд ямар систем үйлчилжсэн бэ гэхээр одоо Grand Blanc гэж Grand White гэсэн үг. Буюу том агуу цагаанууд. Тэд нар хинбэ гэнгүүт Францтай амьдардаг колони эзэдүүд. Тэд нар яг үгээр Францын их газар амьдардаг. Тэндээ тансаглаад баялгаа алсаас хүртдэг хүмүүс. Зарим тохиолдолд эзэдийн хүүхдүүд тариалангийн эдлэн өвлж авсан мөртлөө түүн дээрээ нүдэрээ огт ирж үзээгүй байдаг. Тариалангийн эдлэнгээс нь олсон орлогынх нь одоо бонус мөнгө нь
Тэр хүн тогтмол ирж яадаг. Ингээл болоо тэр ерөөсөө Хаити гэдэг зүйл сонирн биш. Францад одоо тий Версарын ордонд тансаглаас идэвхгүй орлого байгаад нь шүү дээ. Passive income. тасархай байгаа шүү дээ. Өөрийнх нь оролцоо шаардлагагүй. Өглөө босоход нь зүгээр ингээд хитэмжид мөнгө орж идэг. За тэгсэн чинь тариалангийн эдлэн бодитоор ажилуулдаг хүмүүс бол өөр нэг анги давхарх. Буюу Petit Blanc. Жижигэн цагаанууд. За жижигэн цагаан арснууд бол язууртан бус хүмүүс бөгөөд тариалангийн менежер хянагч одоо хүч хэрэглэгч одоо хүчиндэгч гэх юм уу тийм үйлдэлийг гүйцэтгэдэг хүмүүс. Арлын системийг бацдаг хүмүүс гэсэн. Энэ нэр томьёо мөн хотуудад амьдардаг чөлөөт худалдаачид гар урчуудад ч бас хамаардаг шүү гэж байна. Тэгэхээр зөвхөн биш одоо чөлөөт ингээд одоо бизнесмэнүүд байдаг эдлэнд ажилтдаг. Эднэр бас ордог гэсэн санаа. Инхээр сандаминид айлчилсан нэгэн хурандаа ингэж үгсэн ба. Жижиг цагаан арстнууд Petit Blanc-уудын давхархыг юу гэж хэлсэн бэ гэхээр ад жаргал хөрөнгө хайсан Европын өнцөг булан бүрээс ирсэн адал хайгч нар гэж хэлсэн. Арай opportunist гэдэлсэн байна тий. Энэ цагаан арстнуудын гол сул тал нь улс төрийн ямар ч эрх мэдлгүй байсан. Тэднийг Сан Домингийн одоо захиргаанд оруулдаг. Сан Домингийн асуудлыг хэлцэхэд тэднийг сандыг авдаггүй. Улс төрийн эрх мэдэл нь зөвхөн газар эзэмшигч язгууртнуудын эрх мэдэл байсан. Өөрсдийн байр суурийг хамгаалахын тулд ихэвчлэн хүч хэрхийлэл хүртэл хийж тэмцдэг байсан. За. Одоохондоо яг жоох нэг юм төвөгтэй биш сонсгож байгаа үстэй. Эвтэйхэн сонсгож. Тэгтэл одоо жишээлбэл Америк нэгдсэн улсын өмнөд мужууд тариалангийн боолчлыг судалсан хин нэгэн ч гэсэн ойлгох зүйл бол нэг арстны хүмүүс боочлогдсон харин цагаан арстны хүмүүс дээд талд нь сууж доод давхрын цагаан арстууд бүх зүйлийг ажиллах чиглүүлж байсан. Инхээр Америкт одоо Адам Жексон одоо тий одоо ерөнхийлөгчийн 90 хүртэл газар эзэмшдэггүй хүмүүсийн улс төрөөс хасах нь хэв үзэгдэл байсан шүү. Би нэг юм яриад бас тодорхой хэмжээгээр амаа таглуулсан. Зүгээр яг зүгээр генетикийн лам. Баабар гой бит хоёр нэг ярьж байгаа. Гэхдээ энэ одоо татвар төлдөг л хүмүүс сонгол өгдөг байл яасан бэ гэсэн чинь чи надад энийг санууллаа гэж хэлсэн байхгүй. Энэ нэг ойролцоогоор 17-8 жилийн өмнө болсон үйл явдал шүү. За ингээд одоо гівч одоо эндээс бас нэг байдал нэмж нэг шинэ орц орж ирнэ. Сан Домингт мөн эрх чөлөөт өнгөт арстнууд байсан. Францаар Jean de couleur libre гэж. За одоо color libre гэдэг чөлөөт. Өнгөтэй чөлөөтэй хүмүүсээ гэдэг. Энэ бүлэг бол Америкийн нэгдсүүд ялангуяа Америкийн нэгдсэн улсын өмнөд мужуудад харьцангуй ховор байсан хүмүүс шүү. Тэгэхэд бол Хаитид маш их байсан. Эрх чөлөөт өнгөт арстан бүхэн Африк гаралтай байж болох ч ихэнхдээ холимог гаралтай байсан. Яагаад гэхээр олон цагаан арст одоо тариалангийн эзэд өөртөө эзэмшилд байсан хар эмэгтэйчүүдээс хүүхэдтэй болдог гэсэн. Бэлгийн хүчирхийллээ жоохон зөөлрүүлж байгаа үг шүү гэж хэлж байгаа энийг. Ер нь бол энэ харилцаанаас төрсэн хүүхдийг ихийнх нь хамт ихэвчлэн чөлөөлдөг байсан учраас за ер нь why not гэдэг хандлага тодорхой хэмжээнд хар эмэгтэйчдийн нүн байх боломжтойсэн гэсэн. За яг одоо 92 байлаа гэж бодоход чи тэгээд хүүхдийг гаргаад чи эрх чөлөөтэй болчвол хайртай хүнийг тэгээ явуулахад одоо зөвшөөрч ийн гэсэн санаа байхгүй. Ер нь тийм хандлагч бас байсан бол тарж байгаа. Эрэгтэй хүүхдүүд нь дараа нь цагаан арст эцгийнхээ өмчийг хөмч хөрөнгийг өвлөн авч улмаар өмч эзэмшигчж болж одоо өмч эзэмшигч давхаргад орох болцоод байсан. Энэ нь их сонирхолтой одоо жинхэнэ одоо нэг завааруулж эхэлж байгаа. Түүхийг одоо тэнтэх нийгмийн бүтцийг нь Ка Францэ хэмэх бомб хотод зарим эрх чөлөөт өнгөт арстан ирчүүд бүр жижиг цагаан арстуудыг түрээслүүлэгч газрын эзэн болж ирсэн. Буцаад эрх чөлөөт өнгөт арст эмэгтэйчүүд нь тухайн нийгэмд цөөн байсан цагаан арст эмэгтэйчүүдэд харьцуулахад ажил эрхлэх нь илүү түгээмэл байсан мэдээж хэрэг. Олон эрх чөлөөт өнгөт арстан Сан Доминигийн цагаан арстнуудтай жижиг цагаан арстнуудтай төстэй хөдөлмөрч гар урлаач ийм ажлуудыг хийдэг байсан байгаа шүү. Тэгэхээр энэ гурав дахь нэг тийм цоошин ийм бүлтэн үүсэж штэ нийгмийн. Зарим нь зугцсан боолчуудыг баримтлах үүрэгтэй хуулийн албан хаагч хүртэл болж ирсэн гэж байгаа шүү. Ингээд нэг төсөөлөе те ингээд чөлөөт өнгөт арснуудын арьс өнгө эдийн засгийн хувьд онцгой төвөгтэй байр суурь байгаад байгаа. Хаанаач хүлэн зөвшөөрдөггүй. Одоо болж эхэлж байна гэсэн үг өдр чинь. Буцаад очир чим үү ингэсэн гэдэг нөгөө Францын эздэр очир чим үү гэдэг бүх юмд чим үү гэдэг хандлагатай нэг хэсэг бүлэг нийгмийн давхарга бий болж байна гэсэн үг. Нэг маржинал хүмүүс бий болчлоо. Яг тэгж. Хаан ч өөр юм биш. Палений гадуу те. За одоо ингээд одоо түүхт одоо Джеймс гэдэг хүний бичсэн Тринидад гаралтай түүхт Джеймс гэдэг бичсэн хүний нэг түүх Хаитигийн тусгалаа хамгийн алдартай бүтээл үү.
Тэр түүхчин бичснээр бол марксист түүхчин ер нь бол тэр жоохон марксист маяг юм байсан. Тэгэхээр тэрний өнцөг бол амар их энэ рүү шингэж орсон гэсэн үг шүү. Тэр түүхэн дээр biased болсон гэсэн. Жишээлбэл одоо 1917 оны Оросд бол угсаатны бүрэлдэхүүн хувьсгалд маш үүрэг үүсгэсэн байдаг шүү. Орос, Башкир ингээл одоо халимаг ингээд маш олон өөр этник бэкграундтай еврей гэдэг хүмүүс энэ хувьсгалыг хамтарч хийсэн байдаг шүү. Зөвхөн Оросууд биш. Тэрнтэй яг адилхан хуучны марксист түүх бичлэгийн одоо бичлэг дээр бол тэдгэрийг хоёр дахь асуудал болгон авч үзсэн байх бололцоотой гэж үзэж байгаа. Тэгэхээр Хаитиг бол цэвэр ингээд олон хүний одоо орцноос бүтсэн зүйлийг одоо нэг зүйл рүү ерөнхийлж авч үзэх те одоо манайхан яриад байдаг. Зөвхөн Монголын нийгмийн гол цөм нь бол халах гэдэг тэр бол буруу шүү дээ тийм ээ. Бүгд цугараа байж байгаа зүйлийг. Тэгээ энэ бол яг цэвэр нөө марксист маягийн хандлага шүү гэдгийг хэлэх гээд байгаа санаа. Тэрээр Джеймс нэг гоё тодорхойлт хийсэн байна. Хар Якобинчууд гэдэг нэрлсэн байна. Тэр бүтээл нь бол маш сонирхолтой бүтээл. Мэдээж пролетар хөрөнгөтөн гэх ердийн нэр томьёог ашигладагч Хаитид энэ тийм амархан тийм хайрцаг нь бол багтах боломжгүй. Яагад бол энэ бол цэвэр коммунист үзэл суртал одоо тийм автагдаагүй чөлөөт органик бүтээл байсан учраас хувьсгална. Яг дараа нь тэрийг нэг хүмүүс энэ бол тийм байж пролетар байж энэ тэр бом одоо үгүй нэг юм руу хайрцаглах гэдэг шүү дээ. Тэр бол биш ээ гэж. За ингээд 1789 онд Францад яг жинхнээсээ энэ хувьсгал эхэлсэн. Францын хувьсгал. Эмх замбраагүй байдлыг намжаахын тулд хаан Луи 14-р Луи одоо Эта Генерал гэж нэрлэдэг байгаа юм да. Ерөнхий стейт гэд нэрлэлсэн тийм парламент шиг маягийн бүтцийг байгуулсан. Тэгээд 1789 оны 6 дугаар сард үндэсний ассамблей байгуулагдад хүрэгдээд 1789 оны 7 дугаар сард алдарт Бастилийн цайзыг дайран эзлэх үйл явдал болсон тийм ээ. Ингээд одоо Францын хаан засгийн унгаж Луи 14 гильотиндж аваад нөгөө нэг дээрээс ундаг цаад сүхэр. За тэгт энд нэг ерөнхий одоо хувьсгалын динамик юм байгаа. Сен-Доминикт энэ мэдээ хүрс. Энэ мэдээ хүрэхдээ 1789 оны 100 эхэлсэн хувьсгалын мэдээд 1791 оны 100 эхэлсэн. Тэгэхээр энэ 2 жилийн хугацаанд тэд нар тэрийг бодолтой чанцгаасан гэсэн. Liberté, égalité, fraternité гэдэг үндсэн зарчим Францын хувьсгалын тийм ээ. Эрхчлөө, тэгшэрх, тэгээд ахтан дүүс гэсэн. Францаас гарсан эрхчлөө тэгш байдлын тухай хувьсгалын хэллэгийг өөрийн ашиг сонирхолд ашиглах гэж хамгийн түрүүл оролцсон бүлэг нь бол Сен-Домингийн том цагаан арьс газар эзэмшигч байсан шүү. Эрхчлөөд өнгөт арьснууд бас байсан. Ассамблеийн хүний эрхийн тунгалд Сен-Домингт хүрэх цагаан арьснууд хамгийн түрүүнд түүний үг хэллэгийг өөрсдийн ашиг сонирхолд тохируул авч хэрэглэсэн гэсэн. Байгалийн хууль энэ чинь нэг юм инерцээр явж байгаа зүйл. Тэгээ тунгалын дараа Сен-Домингт даяар ассамблеэнүүд одоо нэг өөрөөртөө засах нэг советууд гэж хэлдэг шүү дээ. Зөвлөлүүд бий болно гэсэн. Яг өөр хувилбар нэр гэсэн. Түүнийг арал дээр тодорхой хэмжээнд өөрөөсөө засаглах хэрэг олгож байна гэж тайлбарлаж эхэлсэн. Тодорхой хэмжээний бие даасан байдал нь том цагаан арьснуудад худалдааны зохицуулалтаа хянах. Их газараас гаргасан боолчлыг харгислыг хязгаарах журмуудыг үл тоомсорлох. Арьс өнгөний одоогийн байдлыг өөрсдийнхөө хөвшөнд хадгалах боломжийг олгоно гэж үзсэн. Яг гэвэл надад байгаа өмчөө би яаж эрхлэх нь чи шийдэхгүй эгалите либерté гэж. Чи намайг ойлгох чинь фратернité гэж яриад байгаа байхгүй. Одоо ахын дүүсээ ойлголцол. Тэгсэн чинь хүний эрхийн тунхаглал нь өмчийн эрхийг баталгаажуулахын зэрэгтэй бүх хүний эрх чөлөөг тунхагласан гашуун өгөөдөл бол хувирсан байна. Сен-Домингт хүн өөрөө өмч байж болох ганцхан газар байгаа байхгүй. Энэ асуудал одоо ер нь бол гэтэл арьсны өнгөний одоо тухайн үеийн хэвшмэл дэг журамд эхлээд нөлөөс нь нэг зүйл байгаа. Тэрний үгээр Сен-Домингт ассамблеэнууд байгуулж эхлэхэд цагаан арьснуудын хамгийн чухал зорилтуудын нэг нь эрх чөлөөт хөнгөт арьснуудыг тэдгээр ассамблеэд оруулахгүй төлөө гэж эхэлсэн. Энэ дээр чинь нөгөө нэг тэгшэрх гэдэг зүйл чинь байхгүй болж эхлэв. Энэ мэдээж хэрэг өнгөт арьс чөлөөт өнгөт арьснуудын ээлж болох одоо хүний эрхийн тунхаглалыг өөрийн ашиг сонирхолд нийцүүлж хэрэглэхийг оролцсон. Сен-Домингт цагаан арьснууд ассамбле байгуулж байхад эрх чөлөөт өнгөт арьснууд тэднээс хасагдчихсан учраас 1780 оны намар эрх чөлөөт өнгөт арьс эрчүүдийн төлөөлөгчд Парис дахь үндэсний ассамблеид хандан шаардлага гаргасан. Ингээд Сен-Домингт тэдний эрхийн асуудлаар улс төрийн тэмцэл өрнөсөн. Ингээд явсаар байгаад Сен-Домингт эрх чөлөөт өнгөт арьснуудын улс төрийн эрх олох ордлогыг хамгийн анхны бослогыг
одоо Винсент гэж хэлдэг тийм ээ. Вансан Аже буюу гэдэг тийм боол гаргасан. Парис бүтлгүүцсийн дараа Аже Атлантын далайг гатлан буцаж ирээд цагаан арснуудад өөрсдөө эрхийг хүлээн зөвшөөрөхийн тулд босгочдын бүлэг байгуулан Cap Français гэж нэрлэдэг байгаа бомб дотор дайрсан. Босгочд ялагдсан. Оже баригдаж цааслагдсан. Эхний орлого юм. За энэний дараа бол тэр дараагийн үйл явдууд болно. За тэгээд одоо юу вэ гэхээр одоо эднэрийн одоо хүний эрх гэдэг нэрлээд дурлаад байгаа тэр Францын хуулах хуудас шүү дээ. Тэр эдэрт маш хүчтэй нөлөөсөн. Нөлөөснийг одоо тэрнээс одоо юу гэдэг Француудынхаа тэр Францтай болж байгаа үйл явдлынхаа нөлөөллийг тэд нар авсан гэсэн үг байхгүй юу? Тэрийг нотлох 3 одоо баримт гэх юм уу дурсамж нь юу гэхээр алагдсан боолын босгочдын хувцснаас хүний эрх гэдэг тунхлын памфлет гэдэг шүү дээ. Хуудаснууд олноор гарч ирж байна. Бослог гаргасан хэсэг боолчууд Франц байлж исэн Франц офицертой бүх боолчуудыг бүрэн чөлөөлөхийг хүсэж байгаа хэлээд эрх чөлөөний амлалт шаардаж тэр бичгийг явуулж исэн. Танаа төв чинь ингэж ярьж байгаа шүү гэдгээр. За байцаагдаж баригдаад байцагдсан хүмүүс хүний эрхийн тунхлаас урам зориг авсан гэдгийг мэдүүлж судаа дараагаар. Ингэхээр ерөнхийдөө Францын үндэслэлийн үзэл санаа бол утгаараа энэ одоо Хаитигийн хувьсгалын одоо тусгал болсон байна гэж үздэг. Тийм байна. Очилсан биз дээ. Тий. За хоёлаа төр завсарлаад 2 дахь үеийн тэтгэгчид урдъя. Чанарыг тань авчирнаа ураатай хүүхэд бидний ирээдүй Бикутан Kids өнөөдрийн дугаарыг маань ивент тэтгэж байна. За амин дэмээр баялаг хавар хөрөндөө хүүхэд багчуудын дархлааг дэмжих олон төрлийн амин дэмүүд ашигтай бактери болон эрдэс бодисыг нэг дор агуулсан нийлмэл найрлагатай 4 төрлийн Бикутан витаминыг санал болгож байна. За Ленус мед маань од мөндрийнхний бүх хүүхдүүдэд бас энэ бүтээгдэхүүнийхээ дээжийг авчирч өгсөн бид нар хүүхдүүдтэй хэрэгэлсэн ашигтай бактериуд нь тун гой санагдсан. Тэгээд ийм дээр үе нөгөө Германых л байсан бахта нэрийг одоо санддаг энэ гоё юм амттай шингийн витамин бидэг байсан шүү дээ сироп. Тийм баавгатай шиг санагдах юм. Санаастай лөө. Ер нь тэрэндээ их адилхан санагдсан. Өндөр бор шилтэй. Төлөв өндөр болгодог гэж хэлдэг байсан. Тэрэндээ адилхан санагдсан. Тэгээд гоё бас нөгөө хүүхдийн дархлаа дэмжих юм хуурай ууттай бүтээгдэхүүнүүд үлээ нунтаг ингээл аяхан тутгаалгахад хүүхд зүгээр жүг сууж ингээл уучна. Гэтэл дээр нь амин дэм боц болон ашигтай бактериас баялаг бүтээгдэхүүнүүд үлээ. Та бүхэн тэгэхээр Health Point болон бүх эмийн сангийн салбаруудаар Bikutan Kids-ийн бүтээгдэхүүнийг худалдан авах боломжтой. Харин Bikutan Kids-гээ зөвхөн хүүхдэд зориулсан одоо бүтээгдэхүүнүүдийн төрлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл Alkaloid Mongolia гэсэн Facebook пэйжээр орж болно. Мөн 8003 5191 8003 5191 9934 9717 9934 9717 дугаарын утсанд холбогдоод мэдээлэл авах бүрэн боломжтой. Баярлалаа. Энэ нэг намайг жоохон байхад орос хүмүүс их өндөр том өсгөлүүн байгаад байдаг гэсэн тэд нар чинь иймэрхүү зүйлүүдийг манайсаа төрүүлж мэдчихээ тэдэртээ өгöd идэг гэсэн юм билээ шүү дээ. Тэг байсан эдгээр чинь хэрэгэл заншсан ч юм уу. Тийм тэгээ бид нар болохоор хоол хийж байсан тутагтаа дандаа юм борц шиг болоод жижиг өссөн. Гэхдээ одоо миний үеийнхэн бол жоохон намхан талтай шүү дээ. Одоо тэгээ хүүхдүүдэд харахаар зүгээр яадсын гэмээр горил шиг юмнууд л байгаа шүү дээ. Тэгэхээр яг нэг сайхан тал нь тэрийн азгүй нь бид нар юм да. За ингээд зүгээр нэг сонирхолтой нэг яг бүх юмыг үндсэн ассамблед нэг хоёр төлөөлөгч очиод тайзан дээр гараад одоо энэ дээрээс үг хэлсэн. Хэлээ дуусан гут нь одоо тэр түүхч одоо Джеймсийн одоо бичснээс иш тат дүрслээс иш татангууд ассамблеийн гишүүд уухалан болсон. Өнгөт дарст хоёр төлөөлөгч энэ дээр гарч ирээд бие биенээ тэрж гишүүд болон үзэгчдийн алга ташлт танхимдаа яар цуурайцсан. Ингээл бол. Конвенц бүх колон даяар болчлыг хасыг тунгалж өгнө гэсэн тогтоол баталсан. Үрээ даваа колонууд оршин суугаа бүх хүн өнгөт арьс өнгөөр ялгуурлахгүйгээр Францын иргэн бөгөөд үндсүүлээр баталгаажсан бүх эргийг бүтэн эдлэх эрхтэй гэж зарлигдсан. За энэ зүйл бол хизээ би хэлснийг мэддэг санахчгүй гэдэг шиг. Тэгвэл яг хөө санаж байгаа бол дэлхийн 1-р дайнаас эхлээд Францын армийн нэгтгэгчид маш их одоо өнгөт арьсууд байдаг байсан шүү дээ. Тодорхой хэмжээр тэр одоо юу гэдэг яг тэ нөгөө нэг гүрэн чинь өөрийнхөө зовсон үедээ тэр юм ашиглаад бас боломж олгоод исэн байж болохоор байгаа байхгүй. Ингээл болоо. Сендемиг бочлол халагдчихсан. Гэтэ үгүй. Энэ нь өөрөө цаагаараа маш том агуулгыг хадгалж байсан. Юу гэхээр Францын бүх колон даяар бочлол халагдсан гэсэн. За одоо төлөвийг асуултсан. Францын Луизиана гэж мууж байдаг те. За Америкийн нэгдсэн улс мангар том их мөнгө төлж Луизианаг худалж авсан байдаг юм мэдэн те. Одоо нөгөө нэг Орлеан гэдэг хот. New Orleans.
тэр даяар хүртэл боочлол халагдана гэсэн үг байхгүй. Тэгтэл яг Америкийн дөнгөж одоо үгүй байгуулагдсан Америкийн нэгдсэн улсын одоо эдийн засаг тогтож байгаа ноос болон хөвөнгийн үйлдвэрлэлийн хаалгыг тогшсон байхгүй. Хөөе. Хажууд чинь хүмүүс суларчаад байна. Чи яах юм гэдэг. Амар ууз. Тэгэхээр бид нар яг энэ агуулгаар нь ингээд юмыг аягүй сайн ингээд баланслуулж ойлгох хэрэгтэй юм байл л. Тэгтэл одоо Жорж Вашингтон одоо Томас Жефферсон хоёулаа боол эзэмшдэг байсан. Ингээд бас нэг одоо яжлалтай зүйл болж байгаа. 18 дугаар одоо тэр 18 дугаар зууны үеийн мэдээллийн урсгал болон хүмүүсийн шилжин ярилт Америкийн нийгмийг ялангуяа Америкийн өмнөдийг хүчтэй донслогсон. Франц улс Английн эсрэг тусгаар тогтнолын тэмцлийн үед Америк нэгдсэн улсад тусалж ирсэн. Маш дөрвтэй тусалж ирсэн. Одоо Британтай байлдаад. Тиймээс Франц улс өөрийн колони дэх журмыг сэргээхийн тулд Сен-Доминг тусламж илгээхийг Америкийн нэгдсэн улс хүсэхэд Вашингтоны засаг зэрэг тэр хүсэлтийг биелүүлсэн. Буюу тэндээс цэрэг илгээж Сен-Домингийн бослохыг дарахад оролцсон. Америкийн нэгдсэн. Гашуухан бөгөөд ийм ярмаамаар яжлал нь юу гэхээр эзэнт гүрний хүлээснээс өөрийгөө чөлөөлсөн хуучин колони улс одоо өөр нэгэн эзэнт гүрний харьяанд байгаа хүмүүсийнх нь бодит гинжийг хадгалж гинжин байлгахын тулд тэр эзэнт гүрэндээ тусалж ийн гэсэн. Тэгэхээр яг цагаад толвол Вашингтон болон түүний төрийн нэрэмчээр Томас Жефферсон хоёулаа боол эзэмшигч байсан гэж үзэх юм бол гайх зүйлгүй. Тэгтээ эднэрийн чинь бичсэн Declaration of Independence гэдэг тэр тунхаглал нь шүү дээ, тэ. Энэ бүх үзэл санаа эднэр яг анхны агуулгаараа болвол ерөөсө хар буюу боолчуд зориултаагүй байгаа нь маш тодорхой байгаад байгаа. Яг ижил зарчмаар тусгаар тогтнож байгаа улсыг даралцахад очиж оролцсноо гэдэг чинь энэ бол зүгээр яг жинхнээсээ үзэл санааны оргил байсан хувьсгал биш. Америк нэгдсэн. Энэ бол зөвхөн цэвэр эдийн засгийн хувьсгал байсан тодорхойлж байгаа байхгүй. Ингэж тайлбарлагдаж болно гэсэн үг байхгүй. За яг мэдээж хэрэг Америкийн нэгдсэн улс 13 нэмэлт өрс amendment хийсэн санаад байдаг. Тийм өрн цогцолтой. Тэгээ тэрүүгээр ингээд төгөлдржүүлсэн байх. Тэгтэл ямар ч үсэн анхандаа бол Жорж Вашингтон, Жефферсон дээр founding fathers гэдэг Америкийн үндэстэгч аав нар бол жоохон сонир хүмүүс байсан бол тарж байгаа. Яг absolute утгаар бол биш байгаа даа. Абсолют утгаараа биш ээ. Гэтэ энд нэг яг сонирхолтой зүйл анзаарагдаад байна л та. Яг ингээд энэ цаг үе за ингээд хаяа тийм маань те боолын одоо улс болж штэ. Тусгаар тогтножийн за ингээд Америк бас ингээд тусгаар тогтнолт. Гэтэ тэр үед хараа энэ хүмүүсийн агуу одоо санаа байсан учраас нэг алсын бодол санаа тэр нь тухайн үедээ зөв ч вэ буруу ч вэ тэр санаа бодлыг гаргасан тэр үгийг хэлсэн тэр тунхыг зарласан үнэн зорилго нь ямар ч байснаас үл хамааран амьдраад юм. Тэр ард түмнийг тэр нийцийг тэр холыг зорих тэр нэг чиглэл рүү ингээд заагаад исэн. Тийм. Яг л тэр лээ. Тэрнээс яг тухайн үний intention буюу тэр тунхыг бичих тэр шийдвэрийг гаргахыг яг жинхэнэ чанар нь одоо зорилго нь мөн чанар нь ямар санаатай байсныг нь бол мэдэх арга байхгүй шүү дээ. Энэ дэр нэг юм байна. Яг одоо ингээд миний ингээд бас хэлэх гээд байгаа арчлалын нэг том давуу тал нь юу гэхээр 4 жилээр засаглаад тэрийгэ шалгуулаад дахиад 4 жилээр засагладаг нэг юм байгаа даа шүү дээ. Жишээлбэл эдгээр энэ бодолтойгоор Үрдийн хаан байсан бол өөрийгөө борцоолгоод дуусгасан. Тэгэд энэ бодол нь ингээд нэлээд удаа явна гэсэн үг. Жишээлбэл Жорж Вашингтон ч өөрөө бүр ингээд тоталитар улс болох боломж байсан шүү дээ. Айрам нь өөрийнх нь бүр 100% дэмжигдэн. Тэгэд өөрөө татгалцсан. Тэр чанар нь тэр хүнийг авч явж байгаа байхгүй. Тэгвэл эднэрийн яг ойлгоцуулан төсөөлөл бол тийм complete profound гэж хэлдэг шүү дээ. Бол байгаагүй. Тэгвэл дараагийнхаа үедээ засах боломж олгосон. За одоо тэгвэл би нэг ганцхан үйл хэлж энэ дэр. Манай энэ удирдагч нар монголчууд энэ өөрийнхөө байгаа үедээ бүгдийг шийдэх гээд оролдоод идэг байхгүй юу? Тэр нь асар том шунал байхгүй. Тэгвэл одоо зүгээр төсөөлөө. Би эндийг шийдчихийгээд би миний ухаан хүрэхгүй ч гэж болно. Тэгвэл ямар нэгэн аргаар ингэ хийх гээд чичрээд нь шүү дээ. Ямар нэгэн шийдвэрийг гаргах гээд. Тэгтэл чиний дараагийн үе залуучууд чинь ухаантай байж болно гэдэг чи хүлийн зөвшөөрч чадахгүй тийм шуналтай байна гэсэн үг байгаа даа. Үгүй харин тийм. За тэгвэл эднэр бол чадна гэж боддог. Эднэр бол би энийгээ энэ шийдвэр бол би гаргана. Тэгэл энийгээ би хийж чадна. Эсвэл би энэ хэсгийг би хий. Үлдснийг нь дараагийн үед өөр хүмүүс хийнэ. Ийм учраас нөгөө нэг эволюц чинь зөв хөгж явж байгаа байхгүй. Тэгвэл ингэж чадаагүй улсууд болохоор хатангаршиж борцчоод
бас агшаад өгсөн ч усаа зөндөө байгаа байхгүй. Би зүгээр одоо энэ улс төрд яриад байгаа энэ хүмүүст нэг л юм хэлээд байгаа юм тэр байхгүй. Бити өөрийнхөө нэг оршин тогтнож байгаа үеийг хаанчлаа гэж бодоод тэгээд абсолют утгаар бити юмд хандаач. 10 жилийн дараа чиний тэтгэрэг тавих хүмүүс чинь энийг усаа өөрөөр өөрчилж болно шүү гэдгийг л яриад байгаа байхгүй. Нэг энэ бол гэхдээ харахгүй нэг олон давхар ингээд одоо тийм хуудсан түүхийн юмнаас явж иж бүтдэг зүйл болохоос биш манайх шиг бас ингээд бас цагаад болвол нэг 100 жил л болж штэ. Яг ингээд нэг иймэрхүү зүйлээр ухаантай хандаж эхлэдэг гэж аахгүй. Өмнө нь бол зүгээр нэг манжийн одоо бодлоор явж исэн бол өөрийнхөөрөө бодож яваад 100 жил болж штэ. 100 гаруй жил. За ингээд одоо мэдээж хэрэг яагаад тэд нар ахтар ингэж энэ санаа тавьсан бэхээр Жорж Вашингтон Жефферсон энэ үзэл санаа экспортлогдвол бидний колонид асуудал маш аюултай бий болно гэж. Аюултай үзэгдэл бий болно. Тэгс яг тэр үед 1811 онд Луизианад болсон 500 одоо хар боолын одоо босгочдын хэрэг онцгой анхаарал татагдчихж байгаа. Юу гэхээр тэдний өдөртөгчийн сан намингаас ирсэн чөлөөд хар бол байсан байна. Яг. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө одоо яг юуных нь одоо үрийн тарчижээ гэж үздэг. За ингээд одоо эндээс нэг амар чухал одоо Америкийн нэгдсэн улсын түүхийг бүтээсэн нэг том худалдаа авалт болж байна. Луизианагийн худалдаа авалт гэдэг. Хаитигийн хувьсгалын шууд үрдэн. Бид нар зүгээр нэг боолчдын бослоо яриаггүй гэдэг нь ийм учиртай юм шиг. Наполеон Сен-Домингийг эргүүлэн хяналтанд авч боолчлалыг дахин тогтоож чадаагүй тул Атлантын далайн цаадах Францын өөр хэсэг газар нутгийг зарж борлуулах нь дээр юм гэж үзсэн. Яг л өөрөө тэнд байлдаг явж байгаа шүү дээ. Дайн явж. Ингээд нутаг дэвсгэрийг Францын зөвхөн нэр төдий хинжээсэн гэж байгаа шүү. Харин ерөнхийлөгч Жефферсон жижиг фермерүүдийн үндэсний талаарх өөрийн төсөөл яг ажендан тийм байсан юм байна. Жижиг фермерүүдийн үндэстэн гэдэг нэг тийм одоо юу гэмд мөрийн хөтөлбөртэй байсан. Тэгээ тэрнийгээ бүтээх газар нутаг хэрэгтэй байсан. Тэгээ тэрийг худалдаж авч гэж бодсон баг. Айхтар гоц. Одоо ингээд Америкийн нэгдсэн улсын сургуулийн хүүхдүүд Луизианыг худалдаа авалтын тухай сурдаг. Тэгтээ нэг яжилж бичсэн нэг хүн битсэн ба. Тэдний хідэн илэрхий хувьд тавилан буюу Америкийн тэлэлтийн хамгийн том алхамд талархах ёстой гэдгийг маш сайн мэддэг мөртлөө энийг бүтээсэн хүмүүс нь Тоусен Лүвертүр, Жан-Жак Десалин гэдэг хоёр хүн энийг нь бүтээж өгсөн гэдгийг бол ихэнхдээ мэддэггүй гэж байна. Америкийн өөрийнх нь хамгийн том худалдаа бол тэлэлтийн бодлого нь айсар том зүйл шүү дээ. Энэ чинь Техас руу шууд хурж байгаа том худалдаа бол. Одоо тэр Миссисипи мөрний тэр дельта тэр чигээр орж ирэх гэсэн үг шүү дээ. Одоо цутгалан тий. Тэгээ энэ зүйлийг Америкийн хүүхдүүд мэдгүй хад манай ард хүмүүс мэдэх нь бүр хэцүү шүү дээ. 1995 онд Мишель Рольф Труа гэдэг хүн өнгөрсний дуугаа болгох нь эрх мэдэл ба түүхийг бүтээх үү гэдэг ном яг энэ зориулж бичсэн юм. Одоо Тринида Тобаго гаралтай. Яг энэ дээр Хаитид одоо Хаитигийн зөвхөн түүх биш, энэ бол маш том диаспород суурилсан юм галтуул байсан юм байна шүү гэдгийг л ойлгуулах гэдэг. Нарийн ярил эннээс хойш бүх үйл явдлуудтэй ялангуяа тэр Симон Боливар, энэ Венесуэл ингээл тусгаар тогтно, Мексик одоо ингээл Испаниуд байхгүй бол энэ бүх зүйлийн галтуудын дэлбэрэлтийн одоо шидэснэ гэж үзэж байгаа. За инхээр одоо бид нар цагаа тулах юм бол Америкийн нэгдсэн улсыг яг их гүрэн болох хоёр том үйл явдалд маш хүчтэйгээр оюун санаанд нь ингээд шигтгэл нөлөөлсөн нэг том хувьсгал байгаа даа Хаити хувьсгал. Чин зүгээр нэг юм өнөөдрийн бидний яриад нэг Хаити гэдэг Доминикан улсын нэг юм хоёр залгаа нэг арлыг хувааж аваад байгаа шүү дээ, тийм биш. Яагаад тэгэхээр энэ бол нэгдүгürt Америкийн анхны 13 мужийн газар нутгийг даруй бараг 5 дахин санаадах юм. Тэлсэн. Northern Territory гэдэг нэг би нэг бас нэг индианчуудын дайм байгаад байдаг шүү дээ. Ингээд тэнд бас дайтж аваад тэр хэсгийг эзэлсэн. Ингээд Америкийн нэгдсэн улс одоо ингээд их газар руу улам ингээд хэлэх одоо үйл явц эхэлж байна гэсэн үг байна. Энэ үйл явцын одоо яг эхлэлийг нь одоо юу гэдэг нэгдүгээр энэ тавьсан. Хоёрдугаар иргэний дайны үеэр энэ чинь боолчлыг судлаа гэсэн шүү дээ. Бооллыг судлана гэдэг чинь яг цагаат толвол сайхан зүйл бидний бодож энэ ямар зовцсон бэ энийг судалчих гэдэг ерөөсөө бодол биш байхгүй юу? Энэ шүү дээ тийм. Газрын эзэн тэрийг зүгээр ашиглаад байна түүл шиг. Харин энэ хүнийг удаан амьдруулад илүү ухаантайгаар ашиглая гэдэг бодол байхгүй юу? Буюу боолын эзэн тэдэрт хувцас худалдаж авч өгнө. Тэдний хоолыг тэр бэлдэнэ.
Хэрвээ тэр жоохон баялаг бүтээгээд юм хийдэг болчих юм бол тэр өөрөө мөнгөтэй болохоор яах вэ? Илүү их худалдаж авна, илүү их хэрэглэнэ. Тэр ийм их олон сул ийм сайхан хүмүүс байхад эдийн засгт нь ашиггүй байдаг байхгүй. Капитализм гэдэг зүйл чинь энээс эхэлсэн байхгүй. Боол байх нь ашиггүй байдаг. Боол байх нь ашиггүй. Чөлөөт иргэн авч байх нь илүү ашигтай байсан байхгүй. Одоо бид нарыг заахан би муухагаар хэлж байгаа юм шиг зүгээр өгөөдөө хэлэх юм бол бид нар боол байх нь бараг эсвэл амарч юм санагдаж байна. Бөөчнөөндөө төлбөр өр мөрлизэг дээр чинь судлаад худалдаа авч болгоцсон учраас бид нар тэрнээс хамааралтай амьдарч байгаа байхгүй. Ингэж ертөнц үсэж байгаа шүү дээ. Тэгэхээр Хаитигийн бослого бол дэлхийн 2 том зүйлийг бүтээсэн байна. Капитализмыг бүтээсэн байна. Капиталист улсын суурийг нь тавих хамгийн том ихний тэлтийг хийж өгсөн гэсэн үг. Америкийн явцлын дараах хамгийн том үйл явдал байхгүй. Луизианыг хотлоо авалт. За мэдээж хэрэг Их Британи, Франц, Карибын одоо тэр бүс нутагт одоо геополитикийн мөргөлдөө явсан. За Их Британи бол Францыг ашигтай колониг булааж авъя гэж бас бодож байсан гэх мэтлээ. За тэгвэл гадаадын хүчнүүд бол энэ хооронд бол тэр хоор нэлээ их толигдсон гэсэн. За ингээд одоо Францын одоо нэгсэндээ 1804 оны 1 сарын 1-нд одоо Вертиерийн тулдааны дараа гэсэн 1803-нд болсон тулдааны дараа Францын хүч Сен-Домингоос ухарч Десалин гэдэг хүн нь тэр нөгөө нөхрийн шоронд өгдөг нөхрийн дараа өдөрдөгч болсон гэсэн. Тэгэхээр энэ одоо тэр Жан-Жак Десалин гэдэг чинь Жан-Жак гэдэг чинь Жан-Жак Руссо гэж мэднэ тий. За тэгэхээр хар Якобитууд гэдэг чинь хамгийн том толгойлогч нь шүү дээ. Өөч Якобитууд тий. Жакобиц тэрний чинь овн Жан-Жак Руссо шүү дээ. Тэгвэл Жан-Жак Десалин гэдэг нь бас нэг сонин тохиолдол байгаа байхгүй юу? Ингээд одоо 1804 оны 1 сарын 1-нд Жан-Жак Десалин шинэ улсын тусгаар тогтнолоо зарлаж Сан-Доминго гэдэг нэрийг халж нутгийн угуул Тайно гаралтай Хаити гэдэг нэрийг сэргээсэн. Энэ зөвхөн нэр солих төдий биш. Францын колони нэршил, боолчлын тусламж, Европын эзэрхийлэл эзэмшлийн эрхийг төгс утгаар нь арчиж хайсны бэлэг тэмдэг болсон гэж үзэж байгаа. Хаити энэхүү Латин Америк, Карибын бүс нутгийн анхны тусгаар тогтносон улсуудын нэг, боочлогдсон хүмүүсийн бослогоор байгуулагдсан дэлхийн хамгийн анхны тусгаар улс болсон гэдгийг ойлгоорой. За дээр нэмээд одоо жишээлбэл одоо Франц гэдэг гүрэн маш хүчтэй байсан учраас одоо Хаити ганцаарцсан дэлхийд дахинд. Яг бол Хаитиг Америк худалдааны одоо үгүй хориг тавиад худалдаа хийдэг байсан. Санаатаагаар. Тэгээ нэгсэндээ нэг тэр эдийн засгийн суцыг боомлж исэн гэсэн үг байхгүй. Ингээ 1825 онд Франц Хаитигийн тусгаар тоглолыг хүлээн зөвшөөрөхдөө Хаитигаас хуучин Франц боол эзэмшдэг нөхөн төлбөрлөхийг шаардаад Лемондо гэдэг нэг сонин байгаа шүү дээ. Тэрний тайлбараар бол Францын хаан 10 дугаар Карл Шарл 1825 оны зарилгаар Хаити 150 сая алтан франк нөхөн төлбөрийг хүлээн зөвшөөрсөн бөгөөд энэ нь дараа нь 90 сая болж буурсан ч Хаитиг эдийн засгт асар хүнд дарамт болсон гэж. Ингээд нэгсэндээ хатсан борцог болгож борцолсон гэсэн үг. Тэгэхээр ягтай одоо тэгэл боолчуудын улс байгуулагдах бол эзэн улсуудад таалагддаггүй иймэрхүү л үйл явдал шүү дээ. Цагаад бол монголчуудын тусгаар тогтнол 11 он гээл бид нэр одоо сарваасан болгоноор нь харсан болгоноор нь сарваагаад гүйжсэн Монголын тусгаар тогтнолыг яг цагаад бол хинч тоогоогүй шүү дээ. Бид зөвхөн эрх ашиг гэдэг зүйлийг тоосон байхгүй. Тэгэхээр бид нар тусгаар тогтнолоо хин нэгний тусламжтайгаар олж аваагүй. Бид нар өөрсдөө олж авсан. Яаж олж авсан бэ гэхээр эцэг өвгдийнхэн цус, нулимс, хөлсөөр олж авсан. Хаити яг тийм л болсон. Харин гэхдээ Хаитиг санаатаагаар боомлсон бол бид нар нэг гүрний дагаж явж тодорхой хэмжээнд эдийн засгийн өнөөдрийн бидний энэ эрх чөлөө, энэ яриад байгаа энэ нэг оюун ухаан, номын сан, улсын их сургууль гэдэг энэ системийг босгож авсан. Хаити харамсалтай нь тодорхой хэмжээнд нөгөө эрх ашигыг ойлгоогүй учраас өнөө хүртэл зов явж байгаа байхгүй. Тэгэхээр юугаар тийм хүчтэй нөгөө үдэл суртал гэж юм байсан гол тий. Тэгэхээр юмыг яг зөвөр үнэлээд тусгаар тогтолцоо зүйлийг үнэлээд сурчих юм бол бид нар яг юу их амар тодорхой байгаа. За маш сонирхолтой дугаар байлаа амраа. Баярлалаа. За ингээд та бүгдээ шинжлэх ухаан таны мэдхүн од мөндөр суугийн цаг хугацааны аялал нэвтрүүлэг хүрлээ. Манай нэвтрүүлэг танд YouTube-ийн од мөндөр сууг, NGV телевиз болон од мөндөр радио 83.3 болон 107 дэлгэнээр хүрч байна. Өнөөдрийн дугаарыг Улаанбаатар хотын хамгийн үнцэнтэй бүст баригдаж буй Encanto Trade Center офис болон хүүхэд бидний ирээдүй Pico Tankid та бүгд төрлөө. Дараагийн дугаараар уулзлаа баяртай.
Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Удаагийн банкны дансгаа 4191 Тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.